Мэдрэгчтэй. За өнөөдрийнхөө дугаараа би та бүхэнтэйгээ маш сонирхолтой сэдвээр ярилцахаар шийдлээ. За амьдралын туршлага буюу би өнөөдрийн хүртэл амьдралаас юу суралцсан бэ? Залуучуудаа юу захихыг хүсэж байна э гэдэг талаар та бүхэнтэйгээ ярилцахаар шийдлээ. За эмэгтэй хүний амьдрал 30 наснаас орж эхэлдэг гэж ярьдаг. Тийм учраас би өнөөдөр өөрийнхөө одоо өнөөдрийн хүртэл суралцсан амьдралаас суралцсан зүйлээсээ 30 зүйл та бүхэн дуртаар шийдлээ. За тэгээд энэ зүйлд орцгоё. За эхний зүйл маань юу гэхээр хүлээлт. Та ямар нэгэн зүйлээс хүлээлттэй байхаас татгалзах хэрэгтэй, хүлээлттэй байхаа болох хэрэгтэй. За энэ маань яадаг вэ гэхээр ямар нэгэн хүлээлттэй байснаар та амархан гомддог, амархан сэтгэлээр ундаг, одоо таны хүсчээсэн зүйлд хүрэхгүй болохоор их шантардаг гэх юм уу тий. За жишээлбэл одоо таныг багшаас ингээл аюу их юм сурна гэж хүлээж исэн чинь нөгөө багш чинь таны сэтгэл санаанд хүрэхээргүй юм заавал тий. Та тэрнээс ямар нэгэн зүйл үлдсэн л гэж тараа та тэр зүйлийг хэрэгжүүлээд цааш нь авч явах юм бол таны амьдралд үнэхээр хэрэг болно. За жишээ нь бас өөр хүлээлттэй рүү ярих вэ гэвэл та би одоо жишээлбэл бусдад аюу их чин сэтгэлээсээ тусал чин сэтгэлээсээ сайн зүйл хийхийг хичээдэг. Тэгтэл одоо бусад хүмүүс тийм биш байх юм уу те? Тийм биш байвал энэ яагаад намайг ингэж яхад ихгүй байгаа юм болоо юм уу те? Тэгэхэд тийм хүлээлт бол өөрөөсөө чинь гомдоодаг. Тэгээд энэ чинь бас харилцааны нэг асуудал. Тухайн хүн чинь бас өөрөөр бодож яж болно. Тийм учраас та хүлээлт гэдэг зүйлийг орхид сураарай. Ямар нэгэн зүйлээс битий их зүйл хүлээгээрэй гэж хэлмээр байна. За тэгээд хоёр дахь зүйл маань би маш бага хугацаанд маш их зүйлийг амжуулж сурсан. За тэр завгүй байна, busy байна гэдэг тэр нөгөө нэг тийм түгээмэл үгнүүд хэрглэж одоо юмыг ингэж хааж боох биш. Та бага хугацаанд их зүйл амжуулж болдгоо юм аа. Би жишээлбэл сурдаг, ажилдаг, хүүхдүүдээ өөрөө ганцаараа өрсөлдөг тэгээл хажуугаар нь бас эрүүл хоол хүнсээ би өөрөө гэртээ бэлтгэдэг. Тэгээл гэрийн даалгавар, тэгээл та бүхдэд энэ хүргэх зүйлээ бэлтгэнэ гэл маш их зүйл байдаг. Доороос гарднаар арчилна гэд. За тэгээд би яаж амжуулдаг вэ гэхээр маш бага хугацаанд одоо энэ зүйлийг яаж амжуулдаг вэ гэхээр эхлээд хамгийн хэрэгтэй зүйлүүдээ, чухал гэсэн зүйлүүдээ би хийчдэг. Өглөө босоод одоо юу хэрэгтэй гэдэг нь заавал амьдрал хийх шаарлалтай зүйлүүдээ байж тээ тий хүүхдүүдэд хэрэгтэй юм өөртөө хэрэгтэй юмнууд тэгэл хоолоо бэлдэж авч явах эрүүл амьдрахын тулд тэгэл хэрэгтэй зүйлүүдээ бүгдийг нь эхлээд бэлдчихдэг. Дараа нь тэгээд нэг чухал биш зүйлүүдээ хийдэг. Одоо жишээлбэл бидний миний та бүхэнд одоо энэ хүрэж байгаа энэ хүчөөхөн цаг хугацаа маань миний чөлөөт цагт болсон хугацаа юм аа. За тэгээд гурав дахь зүйл маань болохоор санаа зовхо ойлгох хэрэгтэй. За тэртээ тэргүй та өөрчилж чадахгүй, тэртээ тэргүй та шалтгааллахгүй зүйлүүдийг та орхид сурах хэрэгтэй. Санаа зовсноор тухайн зүйл өөрчлөгдөхгүй. Тэгээд би бас цаг хугацаа юм болгон цаг хугацаатай байдаг гэдэгт итгэдэг. Цаг нь болохоор аяндаа тэр чинь яг ингээд зурсан зам шиг ингээд яг тэр нь өөр ингээд бүтээ явдаг. Тийм болохоор та яаралгүй, адгалгүй, тэртээ тэргүй өөрчилж чадахгүй бол санаа зовлохгүй зөвхөн хийж чадах зүйлээ хийгээд хичээж яхад болдог шүү. За дөрөвдүгт зүйл маань гэвэл өөрийгөө болон гэр бүлийнхээ гишүүдийг би эрүүл авч явж чаддаг болсон. Энэ маань маш чухал та. Энэ болохоор маш их стрессийг арилгадаг, маш их зүйлийг хэмндэг. За эрүүл байна гэдэг маань маш чухал бүх зүйлийн үндэс суурь. Та бүхэн мэдж байгаа бах. Өөрөө эрүүл байж ич та бусадд туслана, бусад зүйлд анхаарах шаардлага, ирч хүч гарна, суурна, мэдэрнэ, ажиллана, тийм үү? За би бол эмнэлэгт ерөөсөө очдоггүй. Эмнэлэгт би төрөх гэж л нэг очдог. Тэгээд жилд нэг удаа шүдээ үзүүлэх гэж очдог. За тэр маань болохоор би бонус цуглуулах гэж очдог. Тэр нь одоо багтаа шүдээ арчлаг үгээс одоо миний хойд энэ араа байхгүй. Тэрийгээ дараа нь янзлуулахын тулд би бонус оноо цуглуулах гэж очдог. Тэгээд эмчтэй шүдний эмчтэй очихор надаа бас асуудлууд байдгүй ээ зүгээр байна гэдэг. Ямар ч тийм хатуужил шохоолжулт юу цоорлт юу ч байдгүй. За тэгээд би гэр бүлийнхнийгээ эрүүл авч явц сурсан. Эмгүүгээр хүүхдүүдээ
бүх арга суралцах хэрэгтэй. Одоо ямар нэг юм өвдөхөр шууд им аваад уухгүйгээр тийм эрүүл арга суралцах хэрэгтэй шүү. За би хүүхдүүдэд бас вакцин хийх гэж л эмнэлэг рүү авч явдаг. Ханаад хүрсэнч би өөрөө энгийн аргаар гэрийнхаа жороор эмчилждэг. За тэгснээр та бүхэн илгээ бас хамгаална. За энэ талаар би дараа ярив. За эрүүл байх арга суралцах хэрэгтэй. За би энэ бас сайн суралцсан. За тав дахь арга маань гэвэл санаачлалыг гартаа авах. За та бусдаас юм хүлээлгүйгээр бусдад ингээд цаг алдалгүйгээр санаачлалыг гартаа аваад ямиг дор дор нь биелэлт сурах хэрэгтэй. Тэгснээр та маш их цаг хугацаа хэмнэн мөн бусдаас хүлээлт байхгүй болно. Яагаад гэвэл бусдаас хамаарахгүй та санаачлалыг өөрөө гартаа авснаар бүх зүйлийг шийдэх боломжтой. Энэ маань гэр бүлийн хувьд ч гэсэн ажил дээр чигсэн сургууль бүхэл зүйл дээр ер нь бол санаачлалыг өөртөө гараа аваад ямиг хоош тавилгүйгээр хийх юм бол стрессгүй амрах болно. За 6 дахь зүйл маань гэвэл би энэ дээр битцсэн байгаа учраас сануулхын тулд ингээд өөртөө хараад байна. А бас нэг зүйл маань гэвэл одоо өөрт чинь одоо урам зориг өгдөггүй, өөрт чинь натаархдаг гэх юм уу тийм сөрөг нөлөөтэй хүмүүсээс холдож сурах хэрэгтэй. Тийм хүмүүсээс та бүхэн холдсноор цаг хугацаа маш их хэмнэн, мөн таны энергийг сорохгүй, тийм хүмүүс таныг ойлгохгүй, танд урам зориг өгөхгүй, зөвхөн таны энергийг сорж байна гэсэн үг, таныг өөдлөгч чинь туслахгүй. Тийм учраас тийм атац замтай хүн сайн сайхны хүсч чаддггүй тэгээд тийм айгүй харьцахад төвөгтэй тийм хүмүүсээс эртхэн зайгаа авчиж байгаарэ. За тэгээд 7 дахь арга маань гэвэл би үнхий хичээд сурсан. Өмнө нь би бас хичээд гэл байсан л да. Гэхдээ одооныхтой бол харьцуулахгүй. Би үнэхээр нэг зориг тавьсан бол үнэтэй тууштай хичээдэг тэр үр дүнгийн хартал би одоо яддаг бол сурсан. Та бүхэн бас тэгэд сураарай. Үнэхээр хичээгээрээ хичээл гаргаж яхад хичээл зэтгэл чамаг хоосон орхитгүй шүү гэдгийг би сурч авсан. За 8 дахь зүйл маань гэвэл би кармад итгэдэг болсон. За карма гэдэг маань юу гэхээр үүлийн үр юм аа. Үүлийн үр яадаг вэ гэхээр өнөөдөр таны хийсэн зүйл, таны бодож санаж байгаа зүйлүүд буцаагаад өөрчн танд нь ирэх юм аа. Одоо энерги татах үүсч гэж бас ярьдаг тийм үү? Та ямар зүйл бодож байна, ямар зүйл амнаасаа гаргаж байна, тэр бүгд чинь танд буцаагаад ирдэг юм аа. Тэрийг маш сайн та бүхэн анхаараарай. Ялангуяа залуу хүмүүс хараалын үхэх хилдэг, айгүй болохгүй байх, бүтэхгүй байх гэж ярьдаг. Тийм юм битгий хэлээрэй. Залуу хүмүүс болно, бүтэн чадна. Тийм ээ, чадна юм болдгийн. Болгоё гэвэл болгодог байхгүй юу? За тэгээд бас хүнд сайн санаж явж байгаарай. Хүн сайн санаж яваа, сайн үйл хийж явах юм бол тэр чинь өөрт чинь аз олж буцаж ирдэг. Өөр чим хүн бас буян болж буцаж ирдэг шүү. За тэгээд үр хөвгтөдтэй хүмүүстээ анхаарахад өөрөө чинь хийсэн үйл бас хүүхдүүд чинь бас очдог шүү. Тийм учраас та хүнд сайн санаж явах юм бол үр хөвгч чинь бас сайхан энерги ирч хүч очноо. Мөн бас буян нь очих болноо. Тийм учраас хүнд хар буруу бити санаж, буруу зүйл бити хийж агараа. За тэгээд дараагийн зүйл болохоор өөрийнхөө хүсэл сонирхлыг хамгаалж сурсан. Одоо хичнээн таны одоо юм хийх гээл ингээл зорж байгаа ч хүмүүс болохгүй, бүтэхгүй, тэгдэггүй гээл няцаасаа өгнүүд ингээл хилдэг штэ тий, нэг юм хийгээл эхлэхээр тэгсэн ч гэсэн та зоригтой тууштай байгаарэ. Одоо хүмүүс таны ингээд шоолж исэн ч гэсэн хамаагүй тий. Та хэрвээ өөртөө итгэхэд өөртөө юм зоригтой үнэнч байх юм бол ямар нэгэн зүйл хүрдэг шүү. За жишээлбэл monkey гэдэг үг гэж нэг англи үг байдаг тийм үү? Эхлээл яг хуу бид нар хардаг л да одоо юу хийж байгаа яаж юм гэл ингээл чимээг байлаа ингээл тандаал ингээл хардаг. Тэгээл юу хийж байгааг ингээл ер нь орхиж чадахгүй хараал идэг. Тэгж ягаад үнэхээр таны хийж байгаа юм зөв болвол үнэн болвол бид нар хийж эхэлдэг байхгүй юу? Тийм учраас та үнэхээр хийж байгаа юм да итгэлтэй байвал орхихгүй цааш нь үргэлжлүүлээд хийгэрээ. За бас нэг тэнд саад болตก зүйл маань юу гэхээр 10 дахь зүйлмээр байна. Хүмүүсийн юу бодож байгаа бол гэдэг зүйлээ санаа зовхоо болоорой. Одоо жишээлбэл одоо би энийг ингээ хийчихвэл энийг ингээ хийлчихвэл юу хүмүүс юу гэж болдох бол гэж бодох хэрэггүй.
ер нь бол бид нэр өөртөө их дими санаа завддаг хүн юм тэгж юм бодоагүй хаад тэгчих болов гэж өөртөө эхлээд бодцдаг. Тэгээд тэгж өөртөө эхэлж бодсон бодсноосоо болоо тэгээ санаа зовоод байдаг. Гэхдээ тийм биш шүү. Хүн болгон тэгж тийм муухай юм боддггүй. Хүн болгон тэгж өөлж ингэж хүмжээр харддаггүй шүү. Тэгээд тийм болохоор хүн юу гэж бодох бол гэдэг ер нь бол хамаагүй. Та өөрөө өөртөө үнэнч байгаад өөрөө өөргөө ялан дийлж чадчихвэл хийлж байгаа зүйл чинь үнэн зөв болвол тэр гарах үн дүр нь зөв байх юм аа. Тийм болохоор хүмүүсээс санаа зовх хэрэггүй. За тэгээд би үзэл бодлоо бас зөв илэрхийлж сурах хэрэгтэй. Бүхэл зүйл харилцаан дээр тогтдог тийм үү? Одоо гэр бүлийн харилцаа, одоо найз нөхдийн харилцаа, ажил дээрх харилцаа гэх мэт бүх зүйл харилцаан дээр тогтдог учраас хүнтэй маш зөв харилцаж сурах хэрэгтэй. Ямар ч хүнтэй тийм үү? За тэгээд ууртай бай, эсвэл олвол зарим хүмүүс айгүй харьцахад төвөгтэй байдаг. Тийм хүмүүс ингээ учрын олж сурах хэрэгтэй гэсэн багхгүй. Яг ингээд хүндэн тохируулаад харьцаж сурах хэрэгтэй. Тэр хүн ямар ч байдалтай байж болно, тэ. Тэгээ та хэрвээ хүнтэй ингээд зөв харьцаж сурах юм бол маш их зүйлд хүрдэг шүү. Бас маш их зүйл суралцдаг шүү. Бардам их юм их зантай байснаар ерөөсөө юм сурдаггүй. Та хүмүүстэй аль болох зөв харьцаж хүмүүстэй илдэг байснаар хүмүүсээс юм сурч хүмүүсийн хүндэтгэлийг хүлээдэг. Тэгэхгүй төр хий хоосон бардам зан ерөөсө хэрэггүй шүү. За тэгээд бас нэг зүйл болохлоор айцсаа даван тулах, айцтайгаа тулгарах тэр зүйл байна. За хүн болгонд ямар нэгэн айц байдаг юм уу? Ямар ч төрлийн айц. Одоо жишээлбэл одоо камерны өмнө гарахаас ч юм уу ингээд айдаг тий. Эсвэл олвол одоо ингээд бусдын өмнө гарч ингээд юм ярих ихтгэл тавих ч юм уу, эсвэл бол одоо буруу юм хийгээсээ айдаг ч юм уу тий. Эсвэл бол өөр яадаг ч одоо тийм дээвэр юунаас өндрөөс ингэж унахаас айдаг ч юм уу. Ер нь бол айцтайгаа даван туулж яах хэрэгтэй. Тэгснэр яадаг вэ гэхлээр та өөрийгөө ялан дийлж сурдаг юм аа. Айцтайгаа хэр олон та тулгарч даван дийлснээр та өөрийгөө даван дийлж өөрийгөө олж чаддаг юм аа. Тийм учраас та айцтайгаа аль ил болох эрт тулгарч даван туулж агараа. За миний бодлоор одоо Монгол хүмүүс одоо миний үеийнхэн одоо үеийнхэн гайгүйж магадгүй их айцтай байдаг. Яагаад гэвэл тэр бэ гэхлээр хүмүүжилт нь байдаг. Багаас нь одоо тий манга ирээ чамааг авчин тэрийг тэхээ бойл хүн чамааг загнан том хүний өдөр тийм хилдэггүй юм ч юм одоо бойл тий айгүй өөртөө ихтгэлгүй юм айцтай өсөгдөг. Хүмүүжлийнх нь одоо тэр чинь одоо ингээд албаар бишэлдэ ер нь бол ингээд ухамсаргүйгээр тэгээ өсөгдсөн байгаа юм л та. Тэгээ тэр нь болохоор яадаг вэ гэхээр биднийг маш их айцтай өөртөө ихтгэлгүй болгож өсөгдөг. Хэрвээ тийм нэгэнт болоод өссөн болвол та ихтгнээс айцтайгаа тулгараа. Тэрийгэ даван дийлнээрээ айцтайгаа даван туулснаар та айц даван тулгар айцтайгаа та ингээд тэмцснээр та даван туулж чаддаг бол дээ маа. Тийм учраас та улам бүр өөртөө ихтгэлтэй болно. За дараагийн зүйл болохоор гунж гутгархаа болох хэрэгтэй. Одоо тэгээд нэг юм хийж чадсангүй би чадахгүй байн ч юм уу те. Одоо бусдад тийм байхад би тэгээд энэ гэж гунж гутгархаа болох хэрэгтэй. Та чадахгүй байж болно. Гэхдээ таны хийж чадахгүй минь бусад хийж чаддаг гэж болдог байхгүй юу? Таныг ойлгохгүй байж болно хүмүүс. Гэхдээ өөр хүн ойлгодог хүн байдаг л байхгүй юу? Хилтгүүл болохоос ш. Тийм учраас ямар нэгэн зүйл гунж гутгархаа болох хэрэгтэй. Үргэлж инээмсэглэл инээмсэглэл гэдэг бол оюун санааны хувьд ч гэсэн сэтгэл санааны хувьд ч гэсэн маш сайхан зүйл. За тэгээд амьдрал байнга тэгш байдггүй зовлон гэдэг зүйл байдаг. Та бүхнээс би бол зовлон гэж харддаггүй шалгуур гэж харддаг. Та бүхэн тэр нөхөн тэр шалгуурыг даван туулаа тэрнээс суралцаад гарч явах хэрэгтэй. Та бүхэн тэнд гонгилж болно, ойлгох уу, бэж болно. Гэхдээ яг тэг ойлал та, ойлал дараа нь сайхан инээ. Инээмсэглэл гэдэг бол хамгийн сайхан зүйл. Тэгээ мөн хамгийн сайхан ад жаргалтай байлгцсан хамгийн сайхан юм шүү. За тэгээ инээж байгаарай. Инээх гэдэг зүйл бас ямар хэрэгтэй вэ? Баяр баясгалантай байх, гонггүй байх ямар хэрэгтэй вэ гэдгийг би бас энэ зүйл суралцсан. За тэгээд бас нэг зүйл гэвэл ямар ч төвшний хүнтэй ингээд зөв харьцаж сурах хэрэгтэй.
одоо дээд түвшний хүмүүс гэдэг юм уу, дарга, тэгээд ийм оюунлаг хүмүүстэй одоо зөв бодол санаагаа ингээ илэрхийлээд зөв харьцаж сурах хэрэгтэй. Доод шатны хүмүүстэй ч тэр одоо би даргатайгаа ч гэсэн чөлөөтэй харьцдаг, доор ажилладаг 7 хүнтэйгээ ч гэсэн би бас тэднийг ойлгож ажилладаг, өөртөө офис суудаг гээл тэгэл шууд ингээл дараа захирч тушаагаад байж болохгүй. Та тухайн хүмүүсийг ойлгох хэрэгтэй. Өдөржингөө гараараа ажиллаад өдөржингөө яаж байгаа хүмүүс үг хэлэхдээ хүртэл эвтэйхэн үгийг олоод хэлчих хэрэгтэй. Тэгэхээр бас дарга зэрэг гээл ойлгоноол ингээл байж болохгүй. Та бүхэн яг ингээд зөвөр бас удирдах төвшний хүмүүст өөрөө бодол санааг илэрхийлж сурах нь маш чухал шүү. Энэ маань өөрийгөө илэрхийлж сурна, өөрийгөө хинбэ гэдгийг таниулна, мөн орлогыг ч гэсэн бас нэмэгдүүлэх хэрэгтэй. За, энэ орлого гэж ярьснаас дараагийн бас нэг зүйл маань одоо хэдтэх болчихо. 14 мөнгө олж сурах хэрэгтэй, мөн хадгалж сурах хэрэгтэй. Мөнгө олсныхаа өрөөр үрэл байвал та ямар хэрэгтэй нэ? Мөнгөө бас хадгалж сурах хэрэгтэй. Би мөнгийг бас хадгалж сурсан. За, мөнгийг яагаад хадгалах хэрэгтэй гэхээр, нэгт аюулгүй байдал, танд ихтэй байдал, ямар нэгэн ажилгүй боллоо, өвдлөө гэхэд та хадгалсан, хадгаламжтай байвал дараа нь та стресст орохгүй, бухимдалд орохгүй, ямар нэгэн гинтийн зүйлийн шоконд орохгүй гэсэн үг. За, тэгээд бас олон янзын хадгаламжийн төрлүүд байдаг. Одоо хүүхдтэй бол хүүхдээ дараа нь одоо жолооны курс сурах ч юм уу, эсвэл сургуулийн төлбөр ч юм уу, ингээд олон янзын аяллаа хиймөтэй ингээд төрөлжүүлээд хадгалах хэрэгтэй. Тэрийгээ яг аба бас тогтмол хадгалах хэрэгтэй. За, би нэг дараа нь өөр тусдас сэдвэр ярив, энийг ярил урт болно. За, мөнгийг хадгалж сурах хэрэгтэй. Залуу хүмүүс ялангуяа мөнгөтэй зөв харьцаж сурах хэрэгтэй. За, тэгээ бас нэг зүйл, 17 дахь зүйл маань атархал гэдэг зүйл байна. Атархал хүн болгонд багч болов гэсэн атархал байдаг тийм үү. Тэрийгээ хамгийн гол нь зөвөр ашиглаж сурах хэрэгтэй юм аа. За, яаж зөвөр ашиглах вэ гэхэлэр, та бүхэн тэрийгээ эрэл хайгуур болгож одоо яг тэгвэл хүн ягаад ийм байж болж байгаа хад би ягаад тийм байж болдгүй юм те. Одоо жишээлбэл нэг хүн маш олон хэлээр ярьдаг байхад те, би ягаад хэл сурж болдгүй ингээд хамгийн хэцүүгээс нь гол нь эхлэх хэрэгтэй. Хэрвээ та хамгийн хэцүүгийн чадчихвал хамгийн амархныг нь бас чадна гэсэн үг. За, тэгээд одоо машин спортлог чанга битэй хүн байвал та бас зүгээр атархаа суугаад байж болохгүй. Би хэдий цаг завгүй ч гэсэн одоо яаж хийж болох вэ те? Яаж би ядаж юм үндсэн махгүй, үндсэн ирүүгүй, яаж үндсэн гизэхгүй байж болох уу гэдгийг бас та хайц судалж хэрэгжүүлэх хэрэгтэй. Өдөрт ядаж яхад 30 минут ч юм уу тасгал хийгээд хөдөлгөөн хийгээд те, ямар ч завгүй хүнд тэр 30 минут олддог, над ч гэсэн олддож байгаа. Тийм учраас та хэрвээ яг болгоё бүтээг ивэл болдөг юм аа. За, тэгээд атархлаа зөв ашиглаж сурах. Сайнаар ингээд ашиглаж сурах байна. Атархаад тэр хүнд муу санаад байх биш. За, тэгээд бас нэг зүйл гэвэл өнөөдөр өөрөө амьдарч сурах. Одоо өнөөдөр өөрөө амьдарч сурах яагаад чухал юм бэ гэхэлээр, одоо үед одоо их ирээдүйд санаа зовдөг болсон байна. Тэгээд өнгөрсөндөө эсгүй бол их утардаг болсон байна. Би тэр үед тгийж чадаагүй, би одоо тийм чадахгүй, энэ хүн чадж байгаа тийм байна гэдээ ирээдүйдээ их харамс, өнгөрсөндөө их харамсдаг тий. Тгийж болохгүй, өөрийгөө тгийж ингэж харанхууж ингэ доош чихэж юм уу, эсгүй бол ингэж өөрийнхөө ингэж энергийг ингэж дарамтлаж ингэж бууруулж амьдарч болохгүй. Тэгснээ таны энергиэс л багсахаас биш, өөр ямар ч хэрэг байхгүй. За, өнөөдрөө амьдрах хамгийн сайхан зүйл бол яг аз жаргалыг мэдэрч чаддаг. Та тэр хоромхон тэр мөчийг яг ингэж өнөөдөрт одоодоо байж чадсна. Амьдралын энэ мөч хором бүрийг аз жаргал тагаар мэдэрч чаддаг болдог. Яа тэгвэл аз жаргал гэдэг имийг өмнө нь би бол их том хүлээлттэй юм уу, том зүйл гэж бодоод байдаг байсан. Үгүй юм аа, аз жаргал гэдэг зүйл чинь яг одоо байж болдог. Одоо зөвхөн нэг үгнээс зэхгүй, зөвхөн нэг хормоос бүтэж болдог юм аа. Тийм учраас та аз жаргал гэдэг зүйлийг яг өнөөдрөө байснаар, одоодоо байснаар мэдэрч авч чаддаг юм аа. Тэгэхгүй та одоо ээж минь яаж байгаа бол, тэр ажил яах бол, тэр өөр яах бол гэж санаа зовоод байвал та аз жаргал гэдэг зүйлийг хэзэж мэдрэхгүй. За, тэгээд бас нэг дараагийн зүйл маань, энэ аз жаргал гэдэг зүйлийг би мэдэрч сурсан юм аа. Аз жаргал гэдэг зүйлийг мэдэрч сурах тийм амар биш. Гэхдээ энэ йог бясалгал гэдэг яг өөртөөгаа ингээд харьцаад ирэх эхлэхээр
мэдэрч сурталтаа тэгээд ад жаргал гэдэг зүйл бол хүний зүгээр нэг сайхан хэлсэн үгнээс эсвэл зүгээр танд байгаа энэ зүйлнүүдээс мэдэрч болдог. Бага зүйлээ үнэлнэ, бага зүйлтэй талархна гэдэг бол үнэхээр бас агууштай зүйл. Энэ зүйлийг бас сураарай. Энэ зүйл маш чухал. Бага зүйлтэй та сэтгэл ханахгүйгээр, бага зүйлтэй та таашаалахгүйгээр хизээч та ажиглалтаа байхгүй. Ягаад гэвэл хүний хүсэл гэдэг бол хязгааргүй юм. Та өөрийнхөө байгаа одоо энэ үсэндээж тэр өөрийнхөө байгаа төрхөндөөж тэр өөртөө байгаа энэ амьдралынхаа нөхцөл болцоонд тэр талархаж сурах хэрэгтэй юм аа. Тийм боломж байхгүй хүмүүс зөндөө байгаа, дахир дутуу хүмүүс бас байгаа, тийм үү? Тийм учраас өөртөө байгаа зүйлд талархаж сурах маш чухал аа. За тэгээд бас нэг зүйл бол зориг тавьж амьдарч түүнийгээ бас биелүүлж сурах нь чухал юм аа. Зориг тавьчаад орхичиж болохгүй, зориг тавихаа төлөө бас тууштай байх хэрэгтэй. Одоо тэр зориг маань бүр тийм том зориг байж болно, жижигхэн зориг байж болно. Ямиг бол ингээ алхам алхмаар гэдэг шиг жижиг жижигээр эхлүүлэл маш том амжилтанд хүрэхэд хин суур болдог. За тэгээд ямиг баг багаар эхлээд ингээд явбал өөртөөс айгүй их урамтай байдаг тий. Хамгийн их урам өгдөг зүйл бол өөрөө тэр тавьсан багахан зориглыг биелүүлэх хамгийн том урам өгдөг, хамгийн том амжилтанд хүрэх гол тулгуур суур байдаг шүү. Яагад гэвэл хүн өөрснийхөө өөрийнхөө хийж байгааг ингээд хараад бахархаад би энэ чинь чадчихлаа штэ тий. Ягаад би дараа чинь чадахгүй гэж гэдэг тийм бодол төрдөг байхгүй юу? Тийм учраас таны нэг танд нэг хүн мундаг шүү чи чадчих юм гэдэг үгнээс илүү та өөрөө зориг тавиад тэрийг биелүүлвэл тэр чинь танд маш зөв дараагийн алхам хийх урам зориг тулгуур байдаг шүү. Тийм учраас өөртөө ингээд баг баг зэрэг зориг тавиад тэрийг биелүүлээд явж байгаарай. За одоо бол би миний зорилго бас нэг жижигхэн зорилго бол би төгөлдөр хуур соголд сурах гэсэн зорилго тавьсан байгаа. Тэрийг би биелүүлээ явж байгаа. Өдөр болгон тавтдаг. За иймэрхүү маягтай та тэгээд өөртөө зорилго тавиад биелүүлж байх маш сонирхолтой, мөн урамтай байдаг. За бас нэг дараагийн зүйл бол хүнийг жинхэнэ утгаар нь одоо хайрлаж ойлгож сурах тийм. Би бас нэг сурсан маш том агууштай зүйл маань хүнийг ойлгож сурсан. Хүний оронд өөрийгөө тавьж сурах хэрэгтэй. Хүнийг яаж ойлгох вэ гэвэл одоо тухайн хүн ямар ч амьдралыг туулсан байж болно. Тухайн хүн одоо ямар ч асуудалтай байсан байж болно. Та тухайн хүний оронд өөрийгөө тавиад бодоод үзчих хэрэгтэй. Тэгвэл маш амархан байдаг. Бас уучлахад ч гэсэн бас энэ бас нэг маш амархан арга. Хүний оронд өөргөө тавиад адилхан л ээж хүн шүү дээ тий. Адилхан л тийм хүн надтай л адилхан тэгж яваа. Адилхан л хүн шүү дээ тий. Адилхан л эмэгтэй хүн, адилхан л эрэгтэй хүн гээл бодчихвол та тэгэхдээ л таны сэтгэл ингээл уяраал тухайн хүнийг уучлалтдаг, тухайн хүнийг ойлгодог болдог. Тийм учраас бусдын оронд өөргөө тавьж үдсэж агараа. Энэ маш чухал шүү. За тэгээд миний бас нэг захих зүйл бол хэл сурах байна. За залан хүн ялангуяа аль эрт хэл сурах тусмаа таны ирээдүйн оюун ирээдүйд чинь маш их хэрэг болно шүү. Та хэл сурах хэрэгтэй. Тэгснээр та мэдээллийг ганцхан их усүрээс биш маш олон их усүрээс авах боломжтой, ямиг хооронд нь харьцуулах боломжтой болдог. За тэгэхгүй зөвхөн монгол хэлээр, зөвхөн англи хэлээр юм уу? Зөвхөн одоо телевизээр үзсэн ч гэсэн та зөвхөн нэг сувгаас аваад байх биш, олон сувгаас юм уу те? Юм хайсан ч гэсэн зөвхөн нэг номноос уншаад байх биш. Дахиад өөр номноос уншдаг, дахиад өөр их усүрээс хайж, хооронд нь ингэж харьцуулдаг болох хэрэгтэй. Тэгхгүйгээр зөвхөн нэг мэдээлэлээр та тууршраад ирж болохгүй. Зөвхөн нэг хүний видео үзэл, зөвхөн нэг хүний ярьсан яриа сонсоод шууд тэгэл хэрэгжүүлээд эхэлдэг юм уу? Тийм байж болохгүй. Ялангуяа монголчуудад их анзаарэгддэг шууд ингээл нэг таалагдсан юм уу байн дагдаг хүнээ ингээл нэг юм хэлэнгүүт шууд ингээл хэрэгжүүлээд эхэлдэг бодож үзэхгүйгээр тий. Тэр маань ялангуяа эмэгтэйчүүдэд гоо санд ангардаг турхыг хүсдэг ч юм уу тийм хүмүүс төр их анзаарэгддэг. Тэгээд та бүхэн сайн судалж үзчихээж хэр удаан хугацаанд үр нөлөөтэй юм гэдгийг үзчихээж бас яарэ. За тэгээ бас нэг эмэгтэйчүүдтэй захих зүйл, залуу бүсгүйчүүдтэй захих зүйл гэвэл
өөртөө байгаа одоо би өөртөө байгаа үс энэ өөртөө байгаа байглас заяасан өөртөө ингэ сэтгэл ханамжтай байгаараа тий одоо бусадтай адилхан болохгүй бусадтай адилхан хувь цөмсгөхгүй юм уу бити тэгэж өөргөө зовоораа хүн бол эмгтэй хүн болгон үзэсгэлэнтэй эмгтэй хүн болгон сайхан тэгээд ялангуяа залуу охтууд хитрхи эрт битгий нүрээ бодож одоо байгаа ингээд онгон төрхөө битгий ингэж ян зүрэм юмар ингэж бүрхэж хаагараа аль болох натураараа байглаараа байж өөрийгөө эхлээд танин мэдэрэй гэж захимаар байна. Эхлээд та өөрийгөө танин мэдээд ячихвал дараа нь тэр гадаад үзэмж тэр гадаад зүйл нэг чухал биш байдаг юм аа гэдгийг та угаасаа өөрөө айнда ойлгох болноо. За тэгээд дараагийн нэг зүйл бол гэр бүл гэдэг бол маш чухал юм аа гэдгийг би маш сайн ойлгож авсан. За гэр бүл гэдэг бол таны арт баттай зогсог хамгийн том хамгийн нэг номерын хүмүүс юм аа. Юу ч болж байсан те таныг өвдөж байсан, таныг гунигэлж байсан, таныг ад жаргалтай байсан бүх зүйлд хамттай байдаг, таныг бүх зүйлд дэмжиж байдаг хизээч орхитгүй хүмүүс бол таны гэр бүл. Хэрвээ таны гэр бүл бат бүх биш бол та ямар ч зүйл хийжсэн тухайн зүйлдээ амжилт гаргахад хэцүү тийм үү? Одоо яадаг юм? Сурдаг юм уу, ажилдаг юм уу тий? Мөнгө олох гэж явж хаа таны гэр бүл ойлгохгүй болвол та тухайн гэр бүлтэй санаа зовно. Одоо тэр яанд гэр бүл чинь таныг ойлгохгүй байгаа учраас танд урам зориг өгөхгүй. Тийм учраас гэр бүлтэй та маш их цаг зав зарцуулж гэр бүл гэдэг зүйлийг чухалчилж авч үзээрэй гэж захимаар байна. За тэгээ гэр бүл гэж ярьсан дээр би бас нэг зүйл бас захимаар байна. Одоо залуу хүмүүс мэдээж үзэж байгаа. Надаас ахмад хүмүүс бол мэдээж энийг бүгдийг ингээд амьдралаараа туулаад туршаад үзсэн болохоор мэдчихэж байгаа бах. За тэгээд бас нэг зүйл гэвэл гэр бүл төлөвлөлт гэдэг зүйл маш их чухал юм аа. За тэгээд энийг яагаад ярьж байна гэхлээр өөрсдөө ингээд мэдлэг боловсрол дутамгийн маас хүүхэд гарах чад нөгөө хүүхэд нь яг нэг туршилтын тул аим шиг байдаг аахгүй юу. Хүүхэд гэдэг чинь яг ийм цагаан цаас шиг ингээд бидний харж байгаа биднээс үлгэр дуурайл авж байгаа бүгдийг ингээд харампуу шиг ингэ шиг ингээд сороод авчдаг тий. Бид нар тэр цагаан цаасан дээр юу биччихээн тэр юу зүйлд юу өгчихээн гэдэг чинь тэр хүүхэд яг тэр чигээрээ байдаг аа. Тийм учраас та өөрөө ямар ч мэдлэггүйгээс болж хүүхдүүдээ бас тэр ирээдүйн тэр сайхан өнгөлөг байх зүйлийг нь бас заримдаа саад болж идэв шүү. Тийм учраас та эхлээд өөрөө эрүүл мэндийн талаар мэдлэгтэй бол, гэр бүлийн талаар мэдлэгтэй бол, мөн эмэгтэй эрэгтэй хүний хоорондын гэр бүлийн харилцааны мэдлэгтэй бол хүнтэй сайхан харьцаж сур тийм үү. Хоёр өөр гэр бүл төсцөн хүн хоорондоо амьдраад хүүхд гаргаад хүмүүжүүлнэ гэдэг бол маш том шалгуур байдаг юм аа. Тийм учраас би хэлээд байна. Эхлээд та өөрийгөө олоод, хувь хүнээ хөгжүүлээд, өөрийгөө олоод мэдсэн байгаа өөрийгөө одоо эмгүүгээр аваад явчдаг, өөрийгөө ингээд эмчилчдэг, өөрийгөө та болгоод явчдаг болсон цагт дараа нь та хүнтэй сууж амьдрал зохиобол, хүүхэд гаргавал өөрт чинь амар байдгийг гэдэг үгнээс би та бүхэндээ зөвлөж байна. За тэгээд гэр бүл гэдэг зүйл маш чухал. Гэр бүлийн төлөвлөлт маш чухал, хүүхдийн хүмүүжил маш чухал гэм байх гэдгийг би бас мэдэж авсан. Одоо та хизээ нэг цагт хүүхдүүд чинь тустай гараад явход та хэрвээ хүүхдүүдээ зөв хүмүүжүүлж чадаагүй бол та бүтэн нойртой хонохгүй шүү дээ. Тэгэл бас та санаа чинь зовсоор л ахвална. Таныг дихгүйнт бол одооноос та гэр бүлээ төлөвлөж эхэлтэй хүүхдүүдээ хүмүүжүүлэхдээ маш сайн анхаарч агараа гэж хэлмээр байна. За тэгээд бас нэг зүйл болохлээр эрүүл мэнд маш чухал юм аа гэдгийг би ойлгож авсан. За эрүүл мэнд гэдэг бол бүх хүмүүсийн суурь юм аа. За эрүүл биш бол танаас эрүүл оюун ухаан, эрүүл үгч гарахгүй та өөрийгөө яа гэж яхад юун тэр хажуудах хүн болно шүү дээ. Тийм учраас эрүүл байх гэдэг маш чухал. Тэгээд эрүүл байснаар танаас бас маш их бүтээл гардаг, бүтээл сэтгэлгүйтэй болдог. Та мөн бусдыг бас хайрлах хүч тэнхээтэй болдог. Бусдад юм заах, бусдад юм өгөх тэр хэрэгтэй бүхэл зүйл эрүүл байсны үндсэн дээр байдаг юм шүү. Хийж бүтээхийн гол үндэс.
Тийм учраас эрүүл байх маш чухал юм байна гэдгийг би сурч авсан юм аа. За бас нэг зүйл болохоор төрүүний би ярьсан аз жаргал гэдгийг мэдэрч сурах юм аа. Та аз жаргал гэдгийг маш том зүйлээс ингээд хүлээгээд одоо тэнгэрээс унаад ирэх ёстой юм шиг ингээд хүлээгээд ээж болохгүй. Та аз жаргал гэдэг зүйлийг үнэхээр мэдэрч сурах гэдэг бас дадлаг авьяас байдаг. Тэгээд аз жаргал гэдэг зүйл бол зүгээр та одоо ингээд ажилласаа ирээд эхнэрийнхээ хийсэн хоолыг идээд хоорондоо юу өдөр юу болсноо ингээд яриад энийгээ сууж байгаа ч гэсэн аз жаргал юм шүү. Тэгэхгүй та аз жаргал гэдгийг одоо өөр том машинтай болох юм уу эсвэл сайхан орон сууцтай болох гэдгээс хүлээгээд байж болохгүй шүү. Аз жаргал гэдэг иймийг та яг байгаа одоо орчиндөө байгаа зүйлийг мэдэрч сураарай. Энэ зүйлийг мэдэрч сурах маш чухал шүү. За тэгээд бас нэг зүйл бол би хүн амьдралдаа бүтээлж байх хэрэгтэй юм аа гэдгийг бас ойлгож ухаар сурч авсан. Энийг маа залуучууд маань мэдээсэй гэж хүсэж байна. За яагаад энэ маань чухал юм бэ гэхээр хүн хорвоо дээр одоо зөвхөн идэж угаал, өглөө ажилдаа яваал, ирээл унтаал, телевизэр үзээл ингэж амьдрах өдөр цаг хугацааг өнгөрөөж байгаа юм шиг тэгэж амьдарч болохгүй. Та бүтээлж байснаар амьдралын маань утга учир юм аа. Та бүтээлж байна гэдгийг бас та бүр ийм одоо 200,000, 200,000, 300,000 хүн та ажил олгогч болгоо тийм бизнесмен бол гэж байгаа юм уу, тийм бол гэж байгаа юм биш. Бүтээлж байна гэдэг маань та одоо хүүхдээ маш сайхан хүмүүжүүлчихлээ тийм маш сайн мундаг хүн бүтээнэ, эргэн хүн бүтээнэ, хүмүүжүүлнэ гэдэг бол маш гайхалтай бүтээл, маш том хөрөнгө оруулалт улс оронд. Тийм учраас тэрэнд цаг заваа гаргаад чин сэтгэлээсээ зориулна гэдэг бол маш гайхалтай зүйл. Хийж байгаа зүйлдээ ер нь бол чин сэтгэлээсээ хандна. Тэр зүйлдээ чин сэтгэлээсээ хийнэ гэдэг бол ер нь бол тэнчээс бүтээл гардаг. Тийм учраас бүтээл гэдэг маань заавал тийм гарт баригдах үзэнд үзэгдэх зүйл байх албагүй. Одоо жишээлбэл та нэг мод тарьсан ч гэсэндээ хүн төрөөд заавал хийх ёстой зүйлүүдийн гуравт ордог. Тэр мод тарих ч гэсэн бас бүтээл мөн. Та мод тарьснаар одоо тэр байгаль орчинд тэр амьтан ургамал та амьдрах тэр орчингийг бүрдүүлж өгч байна. Тэр чинь ч гэсэн бас бүтээл шүү дээ. Тийм учраас та бүтээлж байгаарэ. Энэ амьдралаа битгий цаг хугацааг битгий дэми хоос өнгөрүүлээрэ гэдгийг би хэлмээр байна. За энэ цаг хугацаа гэж ярьснаар бас нэг одоо сүүлийн хэлэх зүйл маань 28 байна уу 29 дэх зүйл маань цаг хугацааны үн цэнийг би бас мэдэрч сурсан. Цаг хугацаа гэдэг бол үнэхээр үн цэнтэй зүйл нэг. Та мөнгөөрч худалдаж авч чадахгүй. Дараа нь та худалдаж авъя тэр цаг хугацаа ухраа гэж чадахгүй. Таны хүүхэд нас, таны оюутан нас, таны ээж аавтайгаа өнгөрүүлэх нас тийм үү? Энэ бүгч эргээгээд олдохгүй танд. Одоо хүүхдээ өсгөж байгаа тэр декретээ аваад байж байгаа тэр хугацаач гэсэн танд эргээд олдохгүй шүү дээ. Тэр чинь маш сайхан боломж юм. Тэр чинь маш сайхан зүйл ахгүй юу? Тэгэхгүй хүүхдээ гаргаад гэртээ байж байгаа эмэгтэй хүмүүс их хөвчлөлтөнд депрессэнд ороод идэг. Юу ч хийж бүтээхгүй байгаа юм шиг. Ямнаас хоцорч байгаа юм шиг санагдаад байдаг. Тэр чинь тийм бишээ. Та чинь маш их зүйл хийж бүтээж байгаа. Тэр хүүхдээ та хүмүүжүүлж иргэн хүн болгож байгаа тэр хүүхдийнхаа зан араншин хүмүүжил бүх зүйлд нь та нөлөөлж байгаа гол хүн чинь аахгүй юу? Тэр та оюутан нас байна. Оюутан насаа та шоудаал, лекцэн дээр унтаад өнгөрөөх биш. Та тэрэн дээр чинь яг эд сурдаг нас, юм мэддэг нас, юмыг ойлгож хийж бүтээдэг нас аахгүй юу? Тэгэхгүй та дараа нь хүүхэд гаргачаад амьдрал зохиочоод дараа нь сурна гэвэл хэцүү шттэ. Ажлынхаа хажуугаар сурна хүүхэд гэр бүлтэй болчоо сурна гэдэг бүтггүй зүйл гэж байгаа юм биш гэхдээ маш хэцүү. Тэр цаг хугацаа танд маш хомс байх болно. Хэрвээ та оюутан насн дээрээ яг хийж бүтээгээ сураад авал танд амар байх болно шүү. Тийм учраас оюутан насаа хайрлаарэ. Оюутан насндаа бас юм их юм хийж бүтээгээрээ. Битгий цагийг юурч өнгөрөөгөөрэ. За бас тэр ээж аавтайгаа байх нас, ээж аавчин хизээ нэг юм цаг таныг амьдралын энэ ухаан донд ингээд завгүй явж явах нь хизээ нэг цагт хөгшрөн бас яваад өгнө. Тийм учраас та ээж аавыгаа залуу байгаа дээр нь эрүүл сарвал байгаа дээр нь цаг хугацааг өнгөрөөж агараа, маш сайн ярилцж агараа. Тийм учраас энэ цагууд хизээч олддоггүй. Тийм учраас та цаг хугацааны үн цэнийг маш үнэлж агараа.
цаг юм бүхэн цаг хугацаатай байдаг. Цаг хугацаанд нь тэр хийх ёстой зүйлүүдийг хийж амжуулж агараа гэж хэлмээр байна. За дараагийн хэлэх зүйл маань болохоор би өөртөө цаг гаргаж өөрийгөө хайрлах зураарай гэж хэлмээр байна. Энэ бол миний 30 дахь хамгийн сүүлийн хэлэх зүйл байна. Өөрийгөө хайрлаж өөртөө цаг зав гаргаж снаар та ямиг эргцүүлж бодох цаг цав танд байдаг тийм үү? Бид нэр өдөр тутмын энэ завгүй амьдралдаа ямиг яг юу болоод байгаагаарч заримдаа мэдэхгүй ингээ автоматар хийгээд явж идэг тийм үү? Зарим хажууд байгаа хүнийч яг бүрэн гүйцэд сонсдоггүй, яг хэлсэн үгийнч эргцүүлж бодох цаг зав байдаггүй. Тийм учраас та өөртөө цаг гаргаад өдөрт 15 минут, 20 минут ч гэдэм үү те өөртөө цаг зав гаргаад өөрийгөө хайрлаж агараа. Өөрийгөө та хайрлахгүйгээр та бусдыг бас хайрлаж чаддгүй шүү. Би тэрийг бол өөр дээрээ яг хэрэгжүүлээд өөрөө тэрийг би амьдралаас суралцсан хүний хувь та бүхэнд хэлж байна. Би бусдыг хайрлаж юм гээд би өөрийгөө ингээл хүүхэд ялангуяа хүүхэд гаргацсан хүмүүс бол мэддэг ба өөрийгөө орхичоод тэгээл хүүхд хам бүхэл юма хүүхдтэй гэлээдэг. Тэгж болохгүй. Тэгвэл таны хизээ нэгэн цаг таны энерги ирч хүч бас суларна. Тэгвэл та ууртай болно, уцаартай болдг юм уу те. Ямар нэгэн байдлаар та эргээгээ тэргээ гаргадаг. Тийм учраас та өөрийгөө хайрлж, өөртөө цаг зав гаргаж ивэл бусдад цаг зав гаргах, бусдыг хайрлах маань тэр нь хэд дахин илүү байдаг юм шүү. Тэгээд мөн та бүтээлч байх болно, ад жаргалыг бас мэдрэх болно. За тэгээд миний энэ ярьсан өнөөдөр ярианаас та бүхэн багч гэсэн зүйл ойлгосон болов уу гэж бодож байна. Тэгээ залуучууд маань авах зүйл байсан болов уу гэж бодож байна. Гол нь сонсоод өнгөрөх биш. Залуучууд маань энэ зүйлүүдийг хэрэгжүүлээрэ тэгвэл та бүхний ирээдүйд маш хэрэг болно. Амархан байх болно шүү. Та бүхэн эргцүүлж бодоод тэгээд эрэл хайгуул хийгээ суралцаарай. За надтай хамт байсанд баярлалаа. Хэрвээ та бүхэн таалагдсан бол лайк дараарай. Чанайлыг subscribe хийгээрэй. Тэгвэл иймэрхүү хэрэгтэй мэдээллүүд байн гарч явах болно шүү. Дараа дахин уулзлаа. Баяр та.